За сүүлийн жилүүдэд иргэдийг орон сууцчлуулах 0.8% хүүтэй ипотекийн зээлийн төслийг төрөөс хэрэгжүүлж эхэлсэн. Энэхүү төсөл хэрэгжиж эхэлснээр бага хүүтэй урт хугацааны зээлээр орон гэртээ олсон иргэдэж цөөнгүү байгаа юм. За харамсалтай нь Монгол Улсын үндсэн хуулийн цэцээс гаргасан нэгэн шийдвэрээс үүдэлт арилжааны банкуд 8% хүүтэй орон сууцны зээлийг тодорхойгоо хугацаагаар зогсоогоод байгаа юм а. За тодруулбал Монгол Улсын үндсэн хуулийн цэцээс иргэний хууль болон өвлөдлөх хөрөнгийн барьцааны тухай хуулийн зарим заалт үндсэн хууль зөрчсөн гэж үзсэн. За харин арилжааны банкуудын зүгээс дээрх цэцээс гаргасан энэхүү шийдвэрийг буруу гэж үзэн нилээдгүй шүүмжилттэй хандаж байгаа юм. За тухайлбал арилжааны банкуудын хэлж байгаагаар өвлөдлөх хөрөнгийн иргэн цааш нь худалдаалах боломжтой болчихвол өр зөөлтэй байрыг худалдаа авч байгаа иргэн өөрөө л хохирно. За хэнийг нэг зөөлтэй байрыг хүлээж авах нь эрсдэлтэй алхам гэдгийг хэлсээр байна. Зэнгснэр цэцэс гаргасан дээрх шийдвэр нь 8% хүүтэй орон сууцны зээлийг зогсоох нөхцөл болсон гэдгийг хэлж байгаа юм. За түншлэн эдийн засгийн хямралаас үүдэлт уналтанд ороод байгаа барилгын салбарт ч энэхүү үйл явдал нилээдгүй сөргөр дагуурыг авчирч байгааг салбарын мэрэгчлүүд нь онцлон хэлсээр байна. Тухайлбал энэ онд гэхэд 20 гаруй мянган орон сууц ашиглалтанд орж худалдаалагдахад бэлэн болсон ч 8% зээлээр бус бэлэн мөнгөөрөө эсвэл өндөр хүүтэй зээлээр байр худалдаад авчих боломж олцоотой иргэд тун баг байгаа нь дээрх орон сууцнуудын эдийн засгийн эргэлтэнд ороход сөргөр нөлөөлөх талтай хэлж байгаа юм. За нийслэлийн хэмжээнд нэг зүгээр яг бэлэн зарлагдах гэж байгаа нэг 8-9 мянган айлын орон сууц барьж байгаа 12-13 мянган айлын орон сууц байгаа гэсэн мэдээлэл байна. Хөдөө орон нутгад бол бас нэлээд олон айлын орон сууцнууд байж байгаа. Энэ бол зөвхөн л арилжааны банкуудын л гаргасан шийдвэр шүү дээ. Тэгэхээр арилжааны банкуд Монгол банкуд цаана бас үдрж шанж байгаа. Тэнд Монгол банкны хэмжээнд төр засаг гэж байгаа бол төр засгийн хэмжээнд энэ асуудлыг шийдвэрлэх шаардлагатай. За сүүлийн үед өрнөд байгаа энэхүү үйл явдлаас болоод 8% зээлээр байр авахар төлөвлөж байсан иргэд байранд орч чадлаг цаг хугацаа алдаж нэлээдгүй бухимдалтай хандж байгаа нь ойлгомжтой. За тэр ч утгаараа эдийн засаг байгаль орчинд өндөрөөч холбогдлоо үг зээлийг цааш нь хэвээр үйлчлүүлэх илүү уян хатан нөхцөл боломж болцоогоор тал дээр анхаарч ажиллах хэрэгтэй байгааг иргэд хэлсээр байгаа юм а. За энэ хүрээнт төр зөвсгөөс гацаанд ороод байгааг зээлийн төслийг яралтай шийдвэрлэх шаардлагач зүгээс ор тулгараад байгааг цөнгөөр гээд хэлж байна. Одоо ингэ сүүлийн хэвлэл мэдээлэлээр гарч байгаа юм. Тэгээд тэр дүгнэлтээ цэцгийн дүгнэлт энэ төрийн хооронд харьцуулж үзэхэр хоорондоо бараг нэг авцалтай гэж шахуу юм ингээ авцалтуулаад тэгээд алимдуулаад ингээд 8% хүүхдээ зээлээ зогсоочж байгаа тийм байдлаар ард ирэхэд ойлгохтой тийм юм. Тэгээд энэ л буруу юм. Энийг бол зогсоох ёсгүй. Яагаад гэвэл энэ зээлийн механизм бол ажиллаад бас 10 жил болчихсон. Ард иргэдэгч ингээд хохироогоод гацаагаад барилгын байгууллага гацаагаа хайчих тийм зүрх зоригтой улс төрч тийм нам тийм төр зэрэг тийм одоохондоо байхгүй лөө гэж бодчих юм. За түүнээс гадна 8% хүүтэй орон сууцны зээлийг улс төржүүлж сонгуулийн өмнө шоугаа хийж байгаа улс төрчид цөөнгүү байгаа юм. За тодруулбал улсын хурлын дарга энх болт өөрийн Twitter хуудсанда ипотекийн зээлийн хүүг бууруулах нь зүйтэй гэсэн байр суурийг илэрхийлсэн. За тэрээр хэлэхдээ 8% зээлийн хүүг бууруулж 70%-ийг нэмээ. Инфляц 14% байхад эдийн засгт нөлөөсөн 4 их найдын 3-ыг нь иргэдтэй орон сууц авахтанд дэмжлэг болгож зээл хэлбэрийг гаргаж болсон юм чинь. Инфляц одоо 3% болоод байхад харин ч хүүг нь бууруулж 70%-ийг нэмэх хэрэгтэй. Эрэлт хот хөдөөд ч өндөр хэвээр байна гэсэн юм а. За түншлэн Монгол Ардын намын луух гуруудын нэг гээддэг улсын хурлын гишүүн юм дорж өчигдрийн улсын хурлын эдийн засгийн байнгын орооны хуралдааны үеэр 8% зээлийг ирэх хэрэгч намынхан улс төрийн зорилготой эхлүүлсэн. За одоо харин яаж буцаахаа мэдэхгүй баларч байна гэхмээр улс төрийн ээлжид давшилтыг ирэх хэрэгч нам руу хийгээд амжсан. За харин үүнд нэгдүүцсэн улсын хурлын гишүүн Батбаяр за 8% зээлийг зогсоосон хүн Нямдорж гишүүн мөн юм байна. Ардын нам юм байна гэдгийг сайн мэдлээ гэхмээр сөрөг дайралт хийж улс төрийн ээлжид сенсацаа байнгын орооны хуралдааны үеэр тараад амжлаа. Энэ ерөнхийлөгч сонгуул явагдаж явах үед энэ 8% зээл асуудал та нар гар өсөрж сонгуульд санал хөдөлтөж авсан. Энэ чинь эргээд та нарт лайв болж байгаа. Энийг та нар хэзээ ч үгүйсгэж чадахгүй. Энийг сайд зогсоосон шийдвэр үнцэрлэн сэц гаргасан захиалагч нь Ардын нам Нямдож гэдэг нь тодорлоо. Одоо тэгэд 2013 оны ерөнхий сонгуулиудаар 8% зээлээр Ардын нам сонгуульд ялсан. Энийг 2016 сонгуульд юм зогсоохгүй бол дахиад Ардын нам ард түмэн салд авчих гэдэсэн ийм атгах санаагаар ийм үйл хийсэн гэдгээ илчиж хэллээ. За ямартай ч энэ мэтэр иргэдэд өрөөгөөж тодорхой хэмжээнд өвчүүлсэн 8% зээлийн асуудал ард нийтийн санаа зовнож за хизээ дахин хэрэгжихийг нь хүлээсээр суухад ард нийтийнхэн сайн сайхны төлөө ажиллахаар сонгогдсон төрийн төвшөд нь түмэн олныхоо зовлонгоор жаргалаа хийж улс төрийн шоу уран бүтээлүүдэд үргэлжлүүлсээр байгаа нь харамсалтай юм.